Сайн байцгаана уу? Яа, TP Top Prank эхэлж байна. Би одоо энэ удаагийн TP Top Prank-аар яах вэ гэж яах вэ гэхээр ажлынхаа одоо хүмүүс рүү залгана. Тэгээд бичлэгээс үзнэ үстэй яах яах вэ гэдэг нь те. Тэгээд ямар ч сан ингэчээ энэ үнэрт их дуртай болоод байгаа. Баг яах руу залгая. Согтуу байх хэрэгтэй. Бан бан баг яах мөн үү? Чё? Баг яах дүүнэ ганаа. Яа чи? Сухтуу юм гэж. Гүү юу гэж карантин согтуу байж идэв. Сухтуу. Багаха баларсан. Дүүн ингээ хүнсээ цуглуулаа явж исэн чинь цагдаа яриа жүүлэгдчихлээ. Чи тэг ууцсан юм биш үү? Нэг новшоо. Гөө гүү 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 нэм ийм артаас 2 3 төмөс аваа явж исэн чинь цагдаа яриа аваа явчлаа. Яах вэ? Энэ миний цагдаа ахын утас. Тэг хаан болоо чи. Энэ хан уулын жүүлэх гэнэ үү? Энэ ийм арт ийм артын хажууд л байд юм шиг үн. Ийм арт руу ороод тэгэл нүдэн нээсэн чинь энд ирчлээ. Солиотой юм уу ганцулгаа. Ёос уугаагүй. Санитол жоохон л үнэртсэн. Хуцаад байгаа новшоо. За нэг иймэрхүү. Жүүлэхт орлоо. Жүүлэхт орох юм бол авахгүй загнах юм байна. Одоо хин лүү залгах уу гэхээр сая баг ах руу залгасан те. Одоо Чинзоо ах руу залгана. Утас авахгүй. Авах ёстой дуутай байна. Хүүсээ мэж чал хэвтэж байгаа. Бана. Оо байна. Байна байна ха. Оо, юу анханд? Нам тавио. За, юу гэдэг? Оо байж л. Чинзоо ах. Юу. Үнэ үнэ. Бүрээд. Үлээгээд байгаарай. Гүй нэрэ нэрэ аха би таныг одоо ингээл тгий гэх юм бол шууд аваад гарлаа танил гүйлээ. Зургийг явуулаа. Гүй ямар амар итгэе болцсон юм бэ та нар ч. Нэр юм уу? Нэрэ аха та гараад ирж идэггүй. Уйл та аха. Хаана болж ирээ? Би одоо энэ гэрийн хинтэл байна л да. Пиава сая хүнээс авчаал бүр би жоохон амссан. Үнэн гоё нахаа. Хоёлоо энэгээ уучаад тэгээд багийн ах руу залгаад гурал ахаад ганц ганц үнэн ууч ил та. Чи яа машин дээр яаж ирэх чи? Юу машинтайгаа явж болохгүй шүү дээ. Үүртэл бүчлээ тань лүү. Тэгэх юм уу? Нэрээ үнэн юм бол тэгээд ирээд залаач. За зөөлглөө. Хутлаар. Йоо. Хурдлаар манай ажлынхаа ер нь бол тэгээс. Чинзоо хаа. Тоглосон юм аа. Чи яа ингэдэг аах юм чи алнаа заа. Алнаа алсан шаа заа. За. За одоо сок руу залгана. Тано Соко мөн үү? мөн бай. Аа. Гана найз нөө ажлын чин гана. Гана. Аа, Найз нь чамаас юм гоох гээд танад хэн байгаа юм бэ? бүгдээрээ л Найз нар нь ажлын хэдээс харин санаа зовоод чамаас нэг юм гоох гээд юу? найз нэг хоёр өдөр юм идсэн бүү амар өлсөөд байна. Тоглоод байгаа уу? Юу гэж тоглож идэв нэрнгээс мөнгө байхгүй гарыг гэсэн чинь машинд бензин байхгүй найз нь өлсөөд танаа гэрийн гадаа ойролцоол явж байна. Цалин буугаад удаа байх чи юу мөнгө байхгүй яаж тийм мөнгө? Цалин тэгээд мэдхгүй тэгээд дуусчихсан. Үгүй ээ, нөгөө цалингаа нөгөө Facebook дээр нөгөө покерын тийм лайв яваадсан чинь тийш орсон чинь дууссан. Чи ямар тийм юм? Соко чи найз нар жоохон идэх юм гараад ирэж тхүү. За ясаа идэх юм идэх зүгээр дансаа өгч. Мөнгө явуулъя. Дансаа, дансаа. Тийм дансаа дансаа. Энэ за за чи надад тэр хэдий хийх чинь энэ одоо онгоргой дэлбүр байхгүй найз нь одоо хаанаас юм олж идэх юм бэ? Би өлсөж өгөх юм уу тэгээд? Би харин чи маань цонхны доор ирэнгүүтээ залхах би чам дуудтай гаргаад үгүй. Юу байгаа? Хям талах байна уу? Аа? Хям талах байна уу? За хөөе, гурван зүсэм талах тэгээд жоохон хям тавьчаарай дээр нь. Бэлэн байж, бэлдээ байж. Тэгээд гаргаад үгүй. Нэрнгээс итгэж байгаа юм бах та. Аа? Би одоо очиод хям талах аваад идчих юм бах та. Соко бол намайг бас магадгүй гэж бодож шít дээ. Энэ бол бас Тано. Соко болцсон юм уу? За за. Гаргаад үгүй. Тоглосон юм аа Соко. Тоглосон юм аа найз нь. Чи хайш юм найзгаа нэрнгээс ингээ хямдлахгүйгаа явж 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 магадгүй гэж бодсон юм уу? Магадгүй хөө. Би бүр сая яг магадгүй гэж бодсон тхөө. Аа тэнэг Бол. Гшгээр тоглоно гэдэг чи одоо бас л аа яа яа. Уучлаарай. Таны залгасан хэрэглэгчийн орох ярианы эрх түр хаагдсан байна. Энд чи бүр надаас хэцүүдсэн байгаа юм шүү. Бана. Байна байна их шигтэрэ. Хин? Их шиг альма тэрэ. Уур андуурсан байна. Ямар сони юм бэ? Энд чи ямар сонин дугаартай хүн юм бэ? Тано. Байна. Хин бэ? Ганаа байна уу? Юу байна найз? Оо, тайван дөө ажиллаа. Хаана байгаа? Байна уу? Байна хаана байгаа? Хаана байгаа? Тийм. Хаана байгаа бэ? Хүш их шиг. Хин бэ? Би ганаа л өстө өөр хин байд юм бэ? Манай бүдүүн гана мөн үү? За чи болоо штэ. Бүтэн бүдүүн дуудах таа тийм. Хүш их шиг маск зарах уу? Маск зарах уу? Тийм. Тийм. Нэг найзад нь нэлийн хэдэн маск байна. Найз нь бол нэг нь бол 250-аар зарж байгаа. Оо, за за. Олох ашиг бол хөшөө ер нь бол 50 154 нь ашиг байхгүй. Ааха. Тэгээд би харин чамаас юу асуух гээд байна вэ гэхээр маск дээр энэ нөгөө movie guide дээр хоол уншуулмаар байна. Тийм, нөгөө маскны тухай тийм кино мино байдаг үлээ. Хөш, миний найз хөргөдөг чөлтөө. А юу яриад байгаа юм бэ? Чи надад цуглаад байгаа юм уу? 500-ын зарлаа гэж бодъё заяо гişгэ. Тэгэд бол найз нь чамд бол яг бэлэн мөнгө өгч чадахгүй, нэг 100 ширхэг маск л өгье. Миний найз бас ингээд гоё маск барай зогсож ивэл бас гоё шүү дээ. Бодож байгаа бол бодож байгаа бол яах юм? За, 100 ширхэг маскаар ер нь салинжуулаад бол гişиг бол ер нь бол маск бол заруул зарах юм байна. Hello. Үш, Альмаа. Ер нь ямар ямар кинонууд байдаг вүлээ? Шинээр нь ахад ярьж болохгүй юу? Шууд ингээд Альмас movie guide гэл маск гэл ярьж болохгүй юу? Болохгүй шүү дээ. Аа. Тэгээд юу бодод байгаа юм бэ? За, за, найз найз live хийж гинүү. Мой. Яг мэдсэн юм аа, дурак минь гэж дааш нэг сойсон юм яриад тахад юм аа бүр. Альмас movie guide болсноо бүдүүн. За, баярлалаа. Илүү олон бичлэг үзэхийг хүсвэл бидний YouTube хуудас руу ороод subscribe дараарай.